За, эрхэм эрдэм цэцэрлэг нь үүний хувьд маш уян хатан нөхцөлтэйгээр ингэж одоо таны хүүхдийг сурган хүмүүжүүлж одоо асарч хамгаалж байгаа шүү гэдгийг бас та бүхэндээ хэлмээр байна. Хамгийн гол зүйл бол тус цэцэрлэгийн, тийм ээ, бүх ангиуд бол одоо камерын нэгдсэн системд орсон. За, тэгээд өдрийн одоо 5 удаагийн маш чанартай хоолтой. За, тэгээд мөн одоо хүүхдийн IQ хөгжүүлэх, тэр одоо авьяаслыг хөгжүүлэх бүхий л хичээл тэр стандартын дагуу орж байгаа. Мөн дээрээс нь яг одоо энэ чиглэлээр одоо мэргэжсэн дадлага туршлагатай багш нар бас энд ингэж ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ онцолж хэлэх нь зүйтэй байх аа. Магадгүй одоо Нарантуул энэ Улаанбаатар хотод яг зүүн бүсээс одоо төв рүү ажиллаа явдаг эцэг эхчүүд маань өглөө гэрээсээ гарахдаа тус цэцэрлэгт одоо хүүхдээ өгөөд, за, орой тарахдаа яг одоо зам дагуу ингээд дасмал замаараа яваад хүүхдээ авах ийм одоо боломж нөхцөлтэй. Ингээд мөн одоо та бүхэн магадгүй бас одоо, тийм ээ, хотын төв рүү цэцэрлэг одоо хараахан олдохгүй, хүүхдээ цэцэрлэгт өгж амжаагүй байгаа бол энэ цэцэрлэгийг бас та бүхэндээ санал болгож байгаа юм а. За, ингээд зүүн бүсийнхэн маань энэхүү одоо цэцэрлэгтээ санаа зовох зүйлгүй боллоо. Үзэгч та маань бас харж байгаа, тийм, маш гоё цэвэрхэн, тийм ээ, энэ одоо саруул сайхан одоо нартай энэ анги танхимд ингэж таны хүүхдийг харж хамгаалж, тийм ээ, сурган хүмүүжүүлэх үйл ажиллагаагаа явуулж байгаа эрхэм эрдэм цэцэрлэгийн хамт олныг энэхүү та бүхэндээ танилцуулж байна. За, мэдээж та дэлгэцэн доор гарч байгаа утасны дугаараар холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг лавлаад энд одоо хүүхдээ өгөх ийм сайхан боломжтой юм байна. Эрхэм эрдэм цэцэрлэг энэхүү алдраа бяцхан хүүхдүүдийн сургуулийн өмнөх боловсрол олгох хөтөлбөрөө амжилттай явуулж нэмэлт элсэлтээ авч байна. Сургуулийн өмнөх боловсролын үндсэн сургалт цөмг хөтөлбөрөөр мөн түнчлэн IQ хөгжүүлэх тусгай хөтөлбөртэй 1.5-аас 5 насны ангиуддаа тус цэцэрлэг элсэлт авч байгаа бөгөөд цэвэрхэн саруул танхим, стандартад нийцсэн хүүхэд бүрийн унтлахын ор, түүнчлэн хүүхдийн насны ангилалд тохирсон IQ хөгжүүлэх олон төрлийн тоглоомууд, хүүхдийн нас болон сэтгэхүй тохирсон багшийн гарын авлага сургалтын материалууд, эцэг эхийн хүлээлгийн өрөө, хүүхдийн насны ангилалд тохирсон ариун цэврийн өрөө, тус цэцэрлэгийн бүх анги нь камертай болохыг ч мөн сонирдуулж байна. Хүүхэд бүрт өөрийн хувцсны шкаф гээд яг л бүх л стандартыг бүрдүүлэн ийнхүү сургалт үйлчилгээгээ явуулж байгаамаа. Тус цэцэрлэг нь Баянзүрх дүүргийн 12 дугаар хороо Жанжин 18-ын 481 тоотод байрлаж байгаа бөгөөд Дээд Сүхбаатарын цэцэрлэгт хүрээлэнгийн баруун талд эрхэм эрдэм цэцэрлэг ийнхүү стандартын сургалт хүмүүжлийн үйл ажиллагаагаа амжилттай явуулж байгаа билээ. Улаанбаатар хотын баруун бүсийн айл өрхүүд тус цэцэрлэгт хүүхдээ өгөх боломжтой бөгөөд төлбөрийн хувьд маш уян хатан нөхцөлтэй болохыг мөн сонирдуулж байна. Хүүхдэд хайртай, хүүхдэд ээлтэй, хүүхдийг маш хөөрхөн өхөөрдөж, зааж, сургаж, аливаа зүйлийг маш сайн зааж сургадаг чадварлаг мэргэжлийн багш нар ийнхүү тус цэцэрлэгт ажиллаж байна. Үзэгч та тус цэцэрлэгтээ 99 3 95 45 99 79 93 85 гэсэн утасны дугаараар холбогдож дэлгэрэнгүй мэдээллийг лавлах боломжтой юм а.